Сайн байцгаана уу? Хүүхдээ 15 дугаар цэцэрлэгийн багш Долгор Сүрэн байна. За манайх насан туршийн суралцхан төвтэйгээ хамтраад олон гоё сургалтыг авсан. За баг хамт олноороо асуудлыг эргээр шийдэж сурсан. Мөн хувь хүн талаас олон гоё өөрчлөлтүүд гарч ирсэн. Жишээлх юм бол гэвэл өөрчлөлтийг өөрөөсөө гээд өөрийн одоо хандлагыг эерэг болгох тал дээр ажиллаад явж байна. За өөртөө ингээ ажиллаад ирсэн чинь маш олон гоё боломжууд гарч ирсэн. Жишээлх юм бол надад одоо хөгжих боломж ямар их байсан бэ? Чаддаг чадварууд яасан их байсан бэ гэдгийг гаргаж ирсэн. Хоёр дахь юм бол тав тухтай орчин нөхцөлийг бий болгож чадсанараа давуу талтай байна. За хүүхэд бол багшийн тусгал гэдэг шүү дээ. Багш өөрөө эерэг зөв хандлагатай байж иж ирээдүйн эзэд маань эерэг зөв болно гэдэгт бат итгэлтэй байдаг. За ингээд үргэлж нээлттэй сурах боломжийг олгодог насан туршийн суралцахын төвийн хамт олонд баярлалаа гэж хэлмээр байна.